тий хүн одоо яг хамгийн доод зэг дээр байхад хөгжимл хамгийн дээшээ зэг рүү гаргаж чаддаг нэг зүйл гэж би боддог. Наач яста гоё үү шүү. Тий. Сайн байцгаана уу? Тин зон подкастын шинэхэн дугаар эхэлж байна. За өнөөдрийн шинэ дугаарт маань зочноор хураа хүрэлцэн ирсэн байна. За өдрийн минь хураа. За өдрийн минь. За ойрын сонин сайхан юу байна? Хичээл ном нь сайн уу? Хичээл ном сайн. Тэгээд хичээлдээ яваал. За хураа минь хамтлагт болдог тий. Тий. За хоёлаа яриагаа гоё хамтлагийнхаа талаар болон дуулдаг урсгалынхаа талаар ярьж эхлэе. Тэгээд хоёлаа өсвөр насныхаа талаар ярилцъя. За тий. За хамтлагийнхаа тухай танилцуулаач. Магадгүй хурааг одоо нөгөө хамтлагаар нь мэддэг ойр орчмынхаа найзууд байгаа тий. Мэддэг хүүхдүүд бас байгаа. Тийм болохоор үзэгч найзуудаа зориулаад хамтлагийнхаа талаар танилцуулаач. За манай хамтлагийг Ментолик гэдэг. Ментолик маань shoegaze урсгалаар тоглодог. Ер нь альтернатив гэсэн үг. За ер нь баг rock тал руугаа гэж хэлж болно. Гэтэ тийм хүнд бол биш л дээ мэдээч. Тэгээд одоогоор бид нэг сингл гаргасан байгаа. Чамд зориулог нэртэй дуу гаргасан байгаа. Тэгээд ер нь ирээдүйд дараа жилээс аягүй олон дуунууд гаргая гэж бодож байгаа. Тэгээд бид нэр одоохондоо тэрэн дээр ажиллаж байгаа. За бид нэр хамтлаг нь хэдэн гишүүнтэй? Хамтлаг нийтдээ одоо надтай нийлээд 4 гишүүн байгаа. Хамтлагийн манай лид гитарчин Буян Жаргал гэж байгаа. Манай үйл ахгүй юу? Манай үйл гэгч. Хамаатан байна. Тийм хамаатан. Тэгээд манай ритм гитарчин бас амар гоё шүлэг бичдэг. Манай Саран Заяа байгаа. Саран Заяа. Тэгээд мөн миний бие байна. Тэгээд Бат Буян гэж байгаа. Манай бейсчин. Айгуу мундаг тийм дуу бичдэг. Тийм ер нь ингээд компьютер дээр ч юм уу айгуу их камер дуу бичдэг. Тэгэхээр танай хамтлагчин өөрсдөө хөгжмөө зохиогоод өөрсдөө үгээ бичдэг гэсэн үг. Тийм, ер нь бол бид нэр өөрсдөө үгээ гаргаад өөрсдөө биччихдэг. Тийм, тэгээд үргэлжлүүлээд микс мастер тэрийг бүр гоё янзлаад бүр гоё болгох юм бол ямар нэгэн студи дээр очиод жоохон янзлуулчихдаг. За хураагийн хувьд хамтлагийнхаа дуучин нь. Тийм. За хамтлаг маань хавар тоглолт хийдэг. Бид нэр одоогоор 2 газар тоглосон. Хамгийн анх Q+ дээр Blindfold гэдэг хамтлаг бидний өрсөн. Тэгээ тэр үед чинь тухайн үедээ бид нэр амар сандраал тий. Нөгөө анхны тоглолт. Тий, анх удаа орж байгаа болохоор тэгээл амар сандраал. Одоо яах вэ? Ер нь болох уу? Гарахынхаа өмнө болох уу? Тий. Тэгээл бид нэр яа чигээл орсон. Айгүй амжилттай болсон. Бид нэр тэр үедээ нөгөө нэг одоо нэг л дуу гарсан байгаа шүү дээ. Тэгээ cover энэ төр хийгээд тэгээ саяхан бас нөгөө нэг контра гэдэг хамтлаг бидний өрсөн. Парк дээр тоглосон. Хүүхдийн парк дээр. Хүүхдийн парк дээр тэр тайзан дээр тоглосон. За парк дээр тоглох нь илүү том тайз байсан гэсэн үг үү? Олон хүн тий. Нөгөө гарахаа болох уу гэдэг айдас маань арилж гин үү? Яг уу эхнийх дээр гарснаас хойш ер нь бол хамаагүй илүү гайг болсон шүү дээ. Тийм. Жохон тэтэл яг нөгөө нэг гарахаас өмнө гиндэг гэж бодлоо тий. Одоо яах вэ гэл хөтөөс гойж байлдаг тийм шиг байсан. За яагаад заавал танай хамтлаг ийм шоугүйз урсгалаар дуулдаг болсон. Яг ямар зорилготой хүүхдүүд яаж яваад нэгдчихвэ, нэг хамтлаг болчихвоо. Харин хамгийн анх би өөрөө үсгэжсэн байхгүй юу? Анх манай үеэлэгч айгүй амар угаасаа урлагтай ойрхон аав ч гэсэн хөгжимчдэг юм байдаг байхгүй юу? Тэгэл бид хоёр ер нь хамтлаг нээх үү гэж яриад тэгээ хамтлаг нээхээр болоод тэгсэн чинь мэдгүй нэг нэгээрээ тэгэл олдоод гараад байсан. Анх тэгээд сарка тэгээд манай бэсчин бабу хоёр нөгөө нэг манай үеийн ангийн хүүхдүүд байсан байхгүй юу? 10 жилдээ. Тэгээд тэдрээс болоод би таньдаг болоод тэгээд сарка айгүй мундаг шүлэг бичдэг болохоор сарка ихлээд аваад тэгээд буйнаа бид гур болчихж байгаа байхгүй юу? Тэгэл одоо яг дан эмгтээчүүдээр явах юм болов яах юм бол гэж бодоод тэгээд тэгж байгаа бол нэг мэдсэн чинь тэгээд бабу бас ингээд гинт нэг өөр юм юу асуучлаа тухайн үед явуулчихсан тэгэл ороод ирсэн тэгэхээр яагаад бабуг аваагүй бодчихтой тэгээ авцсан байхгүй юу. Тэгэхээр одоо 4 гишүүнтэй юу? Тийм 4 гишүүн. 4 гишүүний хэдэн эмэгтэй? Хэдэн одоо би за одоо нэг нь л хэрэгтэй гэсэн үг. 3 эмэгтэй нэг. За би бол яг өмнө нь ийм ихвчлэн охтууд байдаг тий. За 100% гэж бодвол 90% нь эмэгтэй шүү дээ охтууд. Тий одоо нь охтууд байдаг. Энэ урсгалаар дуулдаг тийм хамтлагийг бол сайн мэдэхгүй байна. Чиний мэдхээр Монголд одоо танаа урсгалаар дуулж байгаа юм охтын хамтлаг ч юм уу байгаа юу? Тэрийг бол гэхдээ нэг сайн мэдэхгүй байна. Гэтэ ер нь бид нэр айгүй ховрол гэж бодож байгаа шүү дээ. Би бол бүр мэдэхгүй байна. Ерөөсөө бүр байгаа гэж мэдэхгүй. Танаа хамтлаг байгаа гэж бодож байна. За тэгвэл гаднаас эсвэл Монголоос ч юм уу
одоо нэг үлгэр жишээ авдаг тий сонсдог ямар хамтдаг дуучин бэ? Ер нь Монголоос хэм бол мэдээж одоо Монголын 5 топ дива дотор багтдаг гэх юм бол мэдээж манай ээжигээ би харж аюу амар тэгж үлгэр жишээ авдаг. Ер нь role model гэдэг шүү дээ тий. Ер нь ээжигээ харж амар тэгж үлгэр жишээ авч ер нь ээжигээ шүү дээ. Ээжисээ л үлгэр жишээ авдаг. Гадаадаас хэм бол slow dive-ийг хамтлагт аюу дуртай. Slow dive нь яг манайх шиг бас шүүгээс ихгүй юу? Нэг адилхан урсгалаар. Анх 1989 онд байгуулагдсан. Тэгээд тэдний хамтлаг бас Dream Pop-оор тоглодог. Тэгээд анх Англид байгуулагдчихсан. Тэгээд нэр нь яг яаж болсон? Slow dive хэр чинь одоо амар тийм гүн шумбах гэсэн үг шүү дээ, slow dive. Анх Rachel нөгөө нэг back vocal хийдэг, бас гитар тоглодог. Тэр охин нь ингээд анх шүлэг бичгтэй. Тэрэн дээр ингээд slow dive оролцуулсан чи тэр нь амар гоё санагдсан байсан. Тэгээд тэр нэрийг өгчээсэн гэсэн. Тэр бол айгүй амар тийм нэг гоё тийм нэг юм хий юм шиг нэг амар гоё нэг тийм хөвсөн мэдрэмж өгсөн тийм хамтлаг санагдав. Дуугийн сонсоход. Тийм melancholic амар гоё санагддаг. Яагаад яг энэ урсгал гоё санагдсан чамд? Надад болохоор ингэж санагддаг байхгүй одоо рок ч юм уу тийм метал рок энэ чинь жоохон нэг хүнд дуу чимээгтэй хвчлэн нэг эрэгтэй хүмүүстэй хөвгтөөд л сонирхдаг сонсдог ч юм уу. Тэгэхээр яг охтууд ингээд юу мэдэрсэн болоод яг энэ урсгалыг гоё сонгосон. За ер нь тэгж металтай гэх юм бол надад бол би яг анх 2 жилийн өмнө сонсч эхэлчихсэн. Нөгөө нэг Айсын салхи гэх хамтлаг байдаг шүү дээ. За Айсын салхигийн энд анх ээжийг нэг тоглолт үзэхгүйгээд тэгээ билетийг өгсөн чинь ээж үзэхгүй би юу гэж үзчихээ. Ерөөсө чи яв. Тэр цаг. Тэгэл очиод би нэг найздаа үзчихсэн тохоо үедээ. Тэгэл бүр амар тийм нэг тийшээ орохоор ингээл амар тийм гоё энергигүй л те. Амар тийм хүчрэхэг санагддаг. Тэгэд ер нь тийм урсгалт аягүй дуртай. Харин шүүгээ хийх юм бол надаа аягүй тийм хуучны дурсамжууд бодогдуулах ч юм уу. Аягүй гоё нэг тийм ус ч юм уу. Тэ нэг хөөх мэдрэмж гэж ярьдаг тиймэрхүү санагддаг байхгүй юу. За ээжээс үлгэр жишээ авдаг гэж хэлж штэ. Тэгэхээр танаа ээж за дуучин сэрчмээ бол нэг тийм зөөлөн гоё уянгийн дуунууд болдог тий дива штэ. Гэтэл охин нь шал эсрэг байгаад байгаа байхгүй юу тий. Дуулах урсгал нь. Тэгэхээр би гайхаад байхгүй юу. Яагаад ингэж энэ урсгал руу орчвоо гэдгийг гайхаад байхгүй юу. Ээж нь бол одоо хэр дэмжиж байна. Ээж бол намайг нэлээд дэмждэг. Одоо баг миний хамгийн том дэмжигч юм бол мэдээж байна гэж. Тэгэл дандаа л намайг тэгж хурцлаа л дээ. Миний охин чадна, миний охин тэгэн тэ. Тэгэхээр ер нь тэгээ манай ээж айгүй гой хоолойтой, амар өвөрмөц хоолойтой. Тэгээ хоолой тэгээ яаш тийм дээшиж гарчдгийн тэ. Би хүртэл баг атарах гэж байгаа гэж. Тэгэл ер нь тэрнээс нь болоод ээжийг амар тэгж үлгэр жишээ авдаг гэжсэн. За тэгвэл хамтлагаараа ямар ч байсан ингээд цааш уран бүтээл хийгээд илүү гоё дуунууд нэмэгдээ, эдтэй тайз, олон тайзан дээр гараад явнах. Өөрөө гоё дуу зохио гэсэн бодол юм. Өөрөө уулын гарах гэж үзсэн юм аа. Зохиох гэдэг. Үзсэн. Тэгээ яг зохиосон. Зохиосон чинь мэдгүй нэг л сэтгэл төрөхгүй яг ингээд ганцаараа ингээд тайзан дээр гарна гэдэг айгүй хэцүү. Тэгэд би яг ингээд одоо яг хамтлаг гэж бүрдчээр бид нар яг надад бүр гэр бүл шиг болчихж байгаа байхгүй юу? Хамт ингээл багийн тий. Яг бүгдээрээ л нийтдээ яг бид дөрөв бийжээж л яг нэг хамтын хүчээр босч чадна гэж л би боддог. Яг зөвхөн өөрийгөө гэж бодохгүйгээр би нэг тэгэхээр ганцаараа л уран бүтээл хийх одоогоор л байхгүй. Хамтлагаараа уран бүтээл хийж байна. Хамтлагийнхан бүгдээрээ өсвөр насныхан байгаа юу? Тий, бүгдээрээ өсвөр. Үе тэмгээ. Тий, үеийн л. За хамтлагийн хувьд тийм байт юм яаж. За хураа маань тийм урсгалаар тий рок альтернатив заашаагүй урсгалаар дуулдаг сонирхдаг юм дуучин болж байгаа юм байна. Өсвөр насны хоёул өсвөр насныхаа тухай ярив. За хураагийн өсвөр нас хэрхэн өнгөрч байна? Нэг өсвөр нас тэгээд хайда мэдээж жаргалтай. Хайда айгуу гонигтай. Тэгэл юу ээжлэл явдаг. Тэгээд мэдээж нэгээ тэгээд даван туулаад байгаа. Тий. За манай подкастт орж исэн хүүхдүүд ингээд ихэнх нь өсвөр насныхан байгаа. Тэгмээд өсвөр насныхан маань ингэж ярьж байгаа байхгүй. За яг нэг өөрийгөө олох гээд яваад байгаа нас юм шиг санагддаг гэж ярьж исэн. Чиний хувьд ямар тодорхойлт байна? Өөрийгөө олох гээд би лав. Тий анх бол тэгж санагддаг байсан. Тэгтэр н одоогор бол би яг өөрийгөө хэн гэдгийг олцсон л юм шиг санагддаг шүү. Айгүй болцсон. Тэгэл амьдрал ичдэг шиг тий. Амьсгалал амьдрал. Тэгэл байгалаа амьдралаа. Ингэдэг л дээ нөгөө за хураа л өөрийгөө олцсон гэж бодож байна тий.
магадгүй нөгөө стил имижийн тал дээр, за сонирхлын тал дээр хүссэн юм хийгээд явж байгаа өсвөр нас нь шүү дээ. Гэтэл нөгөө ирээдүй гэж байгаа шүү дээ. Ирээдүйн мэрэгжил за удахгүй нөгөө би хүн болоод насанд хүрээд том болохоор яг энэ нөгөө дуугаараа илүү цаашаа гүнзгийрүүл сураад мэрэгжлийн юм дуучин болохыг хүсэж байна уу? Эсвэл шаал өөр мэрэгжил сонгох болов? Харин би яг хоёр зэрэг мэрэгчлээ болъё гэж бодож байгаа. Нэг нь болохоор урлагийн талаасаа гэх юм бол би чигээ дуучин хүн болмоор байна. Тэгээд магадгүй сүүсийн стратеги ингэж ордог ч юм уу те. Монголдо гэх юм бол гэтээ ер нь айгүй олон хүүхдүүд гадаад руу явъя гэж ярьж байгаа юм шиг үлээ. Яг зөв. Харин Монгол үлдэхүүн алга. Гэтээ тэгээ боломж байвал гаруул тэгээд мэдээж гадаад руу яваад сурах байх. Хэрвээ үгүй юм бол Монголдоос үст орё гэж айгүй хүсдэг. Нөгөө талд нь юм бол би хуульд айгүй дуртай. Энэ хуульч болъё гэж айгүй мөрөөддөг. Хоёулынгийн эзэмшгээд ерөөсө болохгүй юм байхгүй шүү дээ. Болно шүү дээ. Дуулдаг хуульч болж болох нь шүү дээ тий. За тэгвэл хоёр мэрэгчлээ бас хоёулынгийн сонгоорой гэж чинээс ирэж байна. Төрөөл за нөгөө мэдээ ороод тий ухаан оронгууд урлагийн хүний гэр бүлд байсан. Ээж нь маш үлгэр жишээ байсан. Тэгэнгүүт хүсээгүй чи урлагийг сонирхож ирсэн үү? Дууг сонирхож ирсэн үү? Одоо хүүхдүүд өгдөг штэ аав ээж эмч болохоор ер нь эмчил болъё гэж боддог ч гэдэм юм уу те. Тэр шиг чиний хувьд харин багасаа амар урлагтай ойрхон өссөн. Ээжигээ хараад өссөн болохоор тэгээд магадгүй тэрнээс л би урлагтай айгүй их ойрхон баг. Тэгээд ер нь урлаг тал руу бол амар тэгж таалагддаг. Хамгийн passionate зүйл маань л гэж боддог шин. За авал буцаад өсвөр нас руугаа харъя. Өсвөр насны хүүхдүүд айгүйх нэг хурдан ингээл сэтгэлээр унаал тий. Одоо том хүмүүсийн хувьд бол айгүй жижигхэн асуудал байхад хурдан сэтгэлээр ундаг ч юм уу. Тийм зүйл тохиолдож байна. Энэ насанд ер нь. Тийм зүйл хаяа мэдээж айгүй тохиолдсон шүү дээ. Тэгэл нэг мэтгэд амар гониглаа л тий. Гинт нэг жижигхэн асуудал гарахаар тэр нь бүр ингээд дэлхийс үндсэн л юм шиг тий. Айгүй зовж мавал тэгээ тэр стресс яваад ээж мэж гаргадаг ч юм уу тий. Харин тий гол нь яаж тэрийг гаргаж өөрөө гоё хуучи хэвэндээ тий энгийн хэвэндээ орж байна. Дуу сонсох айгүй дуртай. Ер нь бүхэл юм урлаг руу чиглээд байгаа байхгүй юу? Дуу сонсох тий. Дуу сонсох би гитар тоглодог байсан. Би бас бөмбөр тоглодог. Вау. Ямар болоо вэ? Тэгээд нэг мэтгэд тэр мөрийг ингээд оролдоод эхэлсэн байхад ууртай байхдаа ч юм уу тий. Тэр ингээл ерөөсөө мартцсан мэдээж би юунаас болж оруулж байлаа. Бүр нөгөөсөө мартсан. Харин тий. Аюу жаргалтай л болдог. Тэгвэл яалтчгүй нөгөө урлаг болон дуу чамааг илүү нөгөө тайван болгож жаргалтай болгоход. Тий хүн одоо яг хамгийн доод цэг дээр байхад хөгжимл хамгийн дээшээ цэг рүү гаргаж чаддаг нэг зүйл гэж би боддог. Наач өстө гоё үү шүү. Тий. За магадгүй нөгөө өсвөр насныхан чинь ингээд гонголсон үед найзуудтайгаа их ярьдаг юм байна л да. Чиний найзуудын хүрээлэл ямар байна? Найзуудын нөлөө ямар байна тий? Одоо нөгөө юмыг харах өнцөг чинь найзуудын хэлж байгаа үг, нийлж байгаа найзуудаас бас хамаардаг штэ. Чиний хүрээлэл. Манай найзууд гэх юм бол айгүй зөв хүмүүжлтэй, айгүй сайн л хүүхдүүд байдаг. Тэгээ би ер нь бол найзууд айгүй зөв сонгож найзалдаг гэж би боддог байхгүй юу? Тэгээд ер нь хүрээллээс ахуулаад тэр хүний ямар байх нь харагддаг штэ тий? Харин тий. Тэгэхээр ер нь маа найзууд бүгдээрээ яг зөв юм байвал тэрийг надад хэлж ойлгуулж тий. Буруу юм байл тэгэл бороо шүү. Буруу шүү болохгүй шүү. Тэгээ чиглүүлж өгдөг. Ээжтэй хэр ойр татна вэ? Өсвөр насны хүүхдүүд чи хвчлэн найзуудтайгаа ойр гэж юу яриад идэг байхгүй юу? Тэгэнгүүт нөгөө ээж аавтайгаа ойлголцохгүй байна гээл те. Нөгөө нээлттэй ярьдаггүй ч гэдэг юм уу? Би ээжтэйгээ дүүтэйгээ аюу татна. Ер нь баг найзууд шиг байдаг байхгүй юу? Гоё юм тий. Тэгвэл нэг амар бүр нэг юм нэг хатуу байли хүүхдүүд байдаг шүү дээ тий. Тэгэхээр бас ээж аав нь айгүй ойлгохгүй ч. Яг нөгөө нэг би одоо чиний ээж аав чи хүүхэд эмчин гэл ингэж харсан. Тийм. Манай ээж бол нөгөө хамгийн ойлгодог хүн маань л байхгүй юу? Хамгийн ойлгодог, хамгийн дэмждэг тий. Тэгэхээр тэр айгүй надаа гоё хэцүү биш байдаг. Тэгээ дүүтэйгээ ч гэсэн айгүй татна. Нэр барыг л найзууч юу ч чаддаг байхгүй юу? Тэгвэл гэр бүлтэйгээ маш гоё ойр татна. За тэгээд найзуудтайгаа гоё нээлттэй хүрээлэл нь маш гоё тий. Чиний хувьд найзууд ер нь хэр хүн цэнтэй. Магадгүй нөгөө золиос гарах хэмжээний. Тэ за чи өнөөдрийн тоглолтоо ч юм уу тий өнөөдөр маш чухал чамд ажиллалаа гэхэд найзынхаа төлөө чи золиос гарах хэмжээний тийм хүн цэнтэй найзууд байгаа юу? Мэдээж байгаа. Ер нь дотны найзууд аягүй олон байдаг. Жишээ тэр ер нь хамтлагийнхандаа бол бусад найзуудаас илүү хамгийн татна байхгүй юу? Тий. Тэгэл ер нь
мэдээж золиос гаргах үе байвал мессеж гаргаж чадна. Тэгээ найзууд нас нөгөө шүү. За чөлөөт цагаа юунд зориулж байна? За магадгүй нөгөө Улаанбаатарт бол чөлөөт цагаараа өсвөр насныхаа өнгөрүүлэх юу байвал те одоо юу байна? За юу байвал илүү гоё байна? Одоо жишээ нөгөө нэг гадаадд ч юм уу Америкт ер нь хараад байхад айгүй болон тийм кофе шопууд ч юм уу те номын сан найзуудтайгаа уулзч болохгүй хэнгаут газар болцож болох газар ч юм уу те айгүй болон мэдэн штэ Монголд болохоор айгүй тийм сайн газар ч юм уу дэжүү газар болох гэж айгүй зовдөг байхгүй юу харин тэр ер нь тийм газрууд илүү их нэгдэсэ гэж үзэж байна. Одоо яг шөнөөр ажилтдаг номын сан байдаг ч юм уу те тийм яагаад болохгүй ч те тийм тэгж л өсөж байна. Одоо найзуудтайгаа чөлөө цагаараа юу хийж байна? Одоо найзуудтайгаа тэгэл хаяа бол тэгэл кофе шоп руу орсон. Хаяа бэлтгэлээ хийн. Хамтлагийнхаа дууныхаа. Тэгэл уулзалтаа нэгний бас аяар уулзалдаг. Тэгээд гэрт нь ороод мэдээж бид нар хамтдаа хоол моол хийгээд кино өнөө тавиад тэгэл тиймэрхүү л өрнөдөг дөө. За тэгвэл юу байвал Улаанбаатар хотод юу байвал та нарт илүү гоо сонирхолтой юм? Гэтэ бас нөгөө кино театрууд байдаг шүү дээ. Кино театрууд аягүй хөгжөөсэй гэж хүсдэг шүү дээ. Тэрний гоо хөвтдөг байдаг шүү дээ. Сандалтайгаа тэр аяар гоё санагдсан. Тэгэд тийм юмд олчвол аягүй гоё. Тэгээ түрүүний хэлжсэн шиг нөгөө нэг тийм шөнөөр ажилладаг номын сан байдаг шүү дээ. Тийм үсчвэл аягүй их би тэгж очиж ном уншаач юм найзуудтайгаа суух гэж боддог. Тэгээд өөр тийм гоё заал байдаг ч юм уу тий. Тий спортын заал. Тийм байвал аягүй гоё гэж бодож байна. За шөнөөр ажилладаг номын сан нэгчлээ гэж бодъё. Тий. Тэгэнгүүт нөгөө одоо өсвөр насныхан ч айгүй их нөгөө утасны хэрэглээхтэй штэ ном бол унших нь яг үнийг хэлэхэд бол бага л гэж бодож байна. Миний хувьд. Тэгэнгүүт хураагийн хувьд хэр ном уншдаг юм? Би эрүүгийн хуулийн ном айгүй их уншдаг. Тийм тэгээд бас подкаст айгүй их сонсдог. Тэгээд одоо би подкастт орчих. Сонсдог юмд орсон гоё юм. Тийм. Яагаад эрүүгийн хуулийн айгүй сонирхолтой юу вэ наадах чи ном байна төрлөн. Харин тийм би нөгөө нэг мэрэгчлээ эрүүгийн хуулиар би зүгээр амар тэгж явъя сонирхоо гэж бодсон аахгүй юу. Тэр нь хуульч болъё гэх юм бол тий эхлээд их зүйч мэрэгчлээ болоод өргөжлүүлээ тэгж явъя гэж бодож байсан. Тэгээ тэрэндээ зориулж айгүй их ном уншиж утсан. Тий. Тэр номнуудын тэгэл Шангрилагаас айгүй их авчихсан. Нөгөө интер ном бас байдаг шүү дээ. Тийш бас орчихсон. Сонирхолтой юм уу? Сонирхлын хувьд бол ерөнхий сонирхолтой. Гэхдээ ер нь уушгаж байгаа хувьд шүү дээ тий. Тэгэл одоо яалч гэх юм ерөнхий бол угаасаа миний мөрөөдлийн бас нэг ажил болохоор тэгээ тэрэндээ зориулаад уншсан. Тэгэхээр за магадгүй нэг хүн за үнэхээр нөгөө шүн ажилдаг номын сан нэг том биш байж болно шүү дээ тий. Нэг даа гэднээс чинь ирэх хүн байхгүй юм шиг санагдчих байгаа байхгүй. Магадгүй номын санд өөр хийж болох юу бэ? Номын сан дотроо за мэдээж бас гоё кофе шоптой болчихвол бас гоё гэж бодож байна тий. Яг нэг тийм 2 давхар байдаг шүү дээ тий. Нэг төвд байдаг чинь нэрийн сандгүй. Тэгээ дотор нь тэнцээ чинь кино мөнөө хөрхөн прожектороор гараад идэв гэж байна. Баха тий. Нөгөө спортын төв ортны энэ тал дээр тий. Тэрэн шиг бас болчвол гоё гэж бодож байна. Кофе шоптой гоё хичээлээ хийж болох. Хичээлээ бас хийж болох газар. Тий. Байвал илүү гоё. Тий. Гэтэ нэрээ бас тавтаж болно шүү дээ. Би одоо хятад сургуульд явдаг байхгүй юу? Хятад хэл үзье гэж бодоод явсан. Тэгээд ер нь хятад хэлний шалгалтанд бэлдэх айгүй хэцүү. HSK бичээр олон хандтай. Тий, ингээд явцдаг 6 төвшөнтэй. Одоо би HSK 3 үзэж байгаа. Тэгээд тэрэндээ зориулж бас найзуудаараа бэлдэх ч юм уу тийм газар бас байвал тэр байж болно гэж бодож байна. Орчин гоё тайван тий хичээлэл хийдэг. Тэгвэл хаяада бэлдээхээр найзуудын дандаа очихоор болчдөг. Ээж тэгээд битгүй би ээжээс асуугаад зөвшөөрөх нь үгүй. За. Тийм шүү дээ. Өдөр бүр эрүүл чиглэг залуу ёстой байхад туслах 93% 100 насны хамттай Aloe брэнд. Арьс арчилгааг Aloe-оор эхлээрэй. За хятад хэл одоо сурч эхлээд хэр удаж? Хятад хэл өмнө жилээс сурч эхэлж байгаа. Гэтэ нөгөө нэг айгүй нөгөө нэг тэнцээ сурч байсан хүмүүс нь угаасаа багасаа бүр 1-р ангиас сураад эхэлсэн болохоор одоо баг 5 авыг үзэж байгаа байхгүй юу? Би өмнө жил шилжиж ирсэн болохоор
нөгөө мэдээж наваа хүлээхгүй шүү дээ тий. Хичээл өгчлээ л хурдан тэгж агцтай үзэл байгаа. Тэгэхээр за өөр хэл байгаа юу? Өөр өмнө би Канад сургуульд явжсэн. Англи хэл айгуу сайн гэж би боддог өөрөө. Тэгээд Америк сургуульд бас явжсэн. Хэлний одоо ингээ ялгаа юу гэдэг. Одоо зарим хүүхдүүд ингэдэг за миний ярьдаг хэл тэр гэл нэг 2 3 хэлтэй тэгснээ уншиж ойлгохдоо тэр мэр гэл нэг 4 5 хэлтэй ч юм уу ингээ хүүхдүүд зөндөө байна л та. Тэгэнгүүт хэл сурах юм нэг эхлээл за англи хэлийг сурчвал бусд хэл нэг амархан байдаг юм уу? Эсвэл сонирхлоороо за нэг испани хэл сурья, орос хэл сурья ч гэдэг юм уу ингэж сурж эхэлж байна уу? Нөгөө нэг англи хэл ер нь бол одоо англи хэл чинь одоо олон улсын хэл шүү дээ тий. Англи хэлтэй үйл ер нь хаан ч авсан гайгүй явчихдээ шүү дээ. Тэгээ саяхан би Европоор аялаад ирэхдээ ер нь харж марахад ер нь англи хэлээс л өөр хэрэгтэй хэл гэж баг байхгүй байхгүй тий. Бүх л газар хэрэглэдэг. Тэр ер нь англи хэлийг анх би бол тэр үед тухайн үедээ би Америк сургуульд явдаг байх нэг сайн байгаагүй. Тэгээд мэдгүй нэг мэдсэн чинь ингээл кино үзээл те өөр утсан дээр айгүй их юм үзэж үзээл гэсэн чинь бүр тэр чигээр англи айгүй сайн эзэмшигдсэн байсан. Тэгэл ер нь хэрэглэнээс чинь л бүр ингээд сурах. Тийм бүрдсэн те. Тэг яа хятад хэл заавал сурах гэж бодсон. Хятад хэл мэдгүй айгүй гой сонсогдсон шүү дээ. Надад л амар таалагддаг. Гэтэ бас би сурахыг хүсэж байгаа гэх юм бол би орос хэл нээр дуртай. Орос хэл амар гой сонсогдсон. Сураарай заяа. Энэ сурна. Хятад хэлээ сураад орос хэл сурчаа дахиад манай подкаст ороорой заяа. За тэгвэл ингэ чинь одоо танаа дуунууд ямар хэл дээр юм? Манай дуунууд ер нь бол хөвчлэн монгол хэл дээр байгаа. Гэхдээ ер нь дараа нь зүгээр гоё англи хэл мэлтэй те. Ямар нэг хэсгийг сольж молоод тэгээд өөрчлөөд явъя гэж бодож байгаа. Яа тэгэхээр чи нэг өөрөө хэлтэй учраас бас англи дээр дуулахад асуудал байх гэж байна. Тэгээ үгээ ингээ өөртөө ярилцж байгаа зөхөөгоод те. Одоо бодохгүй шинэ жил болох гэж байна те. Магадгүй танаа хамтлагийг гоё урьж өсвөр насны хүүхдүүд шинжлээд тэмдэглэх гэж байгаа 10 жилийнхэн оюутнууд ч юм уу байвал танаа хамтлагийг урьхын тулд яаж холбогдох юм? Манай Instagram байгаа. Пэйж хуудас Mentalic гэдээ байгаа. Шууд хараа. Facebook бас байгаа шүү. Тэгэхээр би бас бодоод энэ л магадгүй нөгөө чиний үеийнхний бас сонирхол те яг энэ урсгалаар сонсохыг хүсэж байгаа хүүхдүүд зөндөө байж байгаа шүү дээ. Тэгэхээр танаа хамтлагийг бас ийм гоё шинэ охтын ийм хамтлаг байна гэдэг утгаар нь урьж дуулуулах бас олон хүмүүс байгаа гэж бодож байна. Харин тий айгүй олон хүмүүс энэ чи ингээд тоглоод өгч ч юм уу те. Тэгээ асуудаг. Гэтэ бас бид нөгөө нэг айгүй завгүй байгаа. Гэтэ жижиг сургууль гээд гол юм хичээл шүү дээ тий. Бас заавал хамтлаг гэж хөөгөөд хичээл мэргэжлээ алдчих болохгүй. Тэгэл ер нь тийм их л аваад. Тэгээ дараа жилээс гоё болох байхаа. Илүү нөгөө олон хүмүүстэй болоод. Би ч гэсэн бас танаа хамтлагийн дууг сонсч тоглолтыг үзмээр санагдчихэ. Яг нөгөө чиний мэдэрсэн гоё тэр мэдрэмжийг яавал мэдэрч болох юм гэдэг нь бас гоё сонирхолтой санагдчихэв. Ер нь амьд хөгжим айгуу гоё шүү. Чин сонсч үзнэ. Тэгээ за хоёлоо юу вэ? Өсвөр насны хүүхдийн гоо сайхны талаар ярилцъя тийм. За өсвөр насыг нөгөө ингэж ангилт юм байна. Бага анги төгсөөд дунд ангид ороод 6 дугаар ангид ороод яг нөгөө 11 12 нас хүрээд хүүхдийн өсвөр нас эхэлдэг юм байна. Тэгэхээр одоо хураа яг өсвөр насн дээр явж байгаа. Тэгэхээр нөгөө яалтчгүй арьс арчилгаа, за тэгэл гоо сайхан хувцлал тэгэл огтуд хөвгүүдгүүл бүгдээрээ анхаарч эхэлдэг нас байгаа байхгүй юу? Хураагийн хувьд гоё имижээ тэ гоо сайхандаа хизэнээс гоё анхаарч эхэлсэн юм. Ер нь өсвөр нас одоо эхлээд бүр одоо ер нь тэр би багасаа ээжийн тэр нөгөө нэг скин кэр тэр юмнуудаар би амар тоглох туртайсан байхгүй. Би жоохон бахта тэгэл ээж мэж байхгүй хооронд бүр юу ч мэдгүй бараг сав мав нүүрэндээ төрөх шиг. Тэгсээр бол ер нь бол багасаа айгүй амар өөр арчлаад эхэлсэн. Тэрнээсээ хойш ер нь бол миний нүүрэн дээр ер нь бусад хүүхдүүдээс арай харьцангуй бага юм гардаг шүү дээ. Би л тэгж боддог. Гэтэ магадгүй генээс шалтгаалдаг бах тий. Магадгүй нөгөө ээж-арс ямар байна тий. Тэгээд арьс арчилгаанд гэтээ би нөхөө амар одоо л аш холбогдлогдгоо. Нөхөрөө зүгээр одоо бодогтой байгаа шүү дээ. Бодгоо очиод өгтлэн савндаж угаагаал би ч гэсэн тийм байгаа. Харин тийм савндаж угаагаал хаяа уурч чам заацаа гээл тас ингэж төрхөөл тэгэл болоо шүү дээ. Тийм нарийн арчилгаа. Тийм. Яг нөгөө хүүхдүүд ингэдэг байхгүй. За ээж аав нар ээжүүд ялангуяа нөгөө охтуудын ингээл цэцраар юм гараал, тухаар юм гараал гэлдэг шүү. Тийм.
Ер нь өсвөр насныхаа ингээд нөгөө арсан дээр юм гардаг. Тэгэнгүүт ямар бүтээгдэхүүн хаанаас яаж авах мэддэггүй байх, юу хэрэглэх вэ гэдгээр үс мэдэхгүй ч гэдэм үү те. Би бол жишээ нь мэддэггүй байсан байхгүй юу. Өөрөө ингээл нэг олцсон юм аа ингээл хүмүүсийн хэлсэн юм ч юм уу авч хэрэглээл нөгөөх нь үр дүн өгж байгаа мó үгүй мó мэдэхгүй. Тэгэхээр яг тийм өсвөр насны жи найзуудаа зөвлөхөд одоо чиний арсан дээр юм гардаггүй. Тэр энэ гой байдлаа яаж ингээ авч яваад тий. Хамгийн гол нь одоо юу арсныхаа онцлогийг ихлээр мэдсэн байх хэрэгтэй гэдэг. Одоо холимог арстай хүн, хур арстай, тослог арстай хүн гэж гур байдаг шүү дээ тий. Тэгээд ер нь би холимог арстай юм байлээ л дээ. Тэгээд ер нь холимог арсанд тохирсон силикон ерөөсөө агуулгатаагүй тийм бүтээгдэхүүнүүд эко тийм юм ашиглавал аюу сайн гэж би зөвлөж байна. Тэгэх юм бол магадгүй нөгөө гарсан юм за бүр ор тас байхгүй болгодог юм аа гэхэд нэмж гарахгүй ч юм уу тий. Тийм. Ядаж зогсоод жоохон ч гэсэн тий. За үсний засаалт болон имиж бүртгүүлэлтийг өөрөө ингээ хүссэн хувцас авч өмсөж гин үү магадгүй ээжийн нөлөө орж ирж байна. Эсвэл чиний нөгөө гоё стил одоо сонсдог тий. Хамтлаг дуучдаас урсгалаас холбоотой юу? Ер нь тэр урсгалаас холбоотой байх та. Үсээ тэгэл амар тэгж би шатлах туртай. Шатлаад тэгээд нөгөөтгөө хайда миний үс амар юу байхгүй юу? Долгионтой байхгүй юу? Үсээ угаачаад маргааш зэрэг ирэхээр ингээд харин юм болцсон. Тэгээд тэрийг яалч хөрх нь ингээл хайда дарж мараал тий янзлал тэгээд тотгшоо ирүүлээд ингээд шатлалтуудаа гаргаад ирэхээр аюу гоё санагдаад. Ер нь надад амар тэгж тохирдог юм шиг санагддаг шүү дээ. Угаасаа зөгтөг үс засаалт. Хувцлалтын имиж. Хувцлалт тэгэл өөрөө тэгэл мэдгүй цаанаас таалагдсан хувцас аваад тэгэл бүрдүүлдэг. Тэгээд пирсинг гэдэг аюу дуртай би. Би аюу болон пирсинг гэдэгсэн одоо авцсан байхгүй юу? Өвдөхгүй юу? Өөрөө хийдэж шүү дээ. Тэг өөрөө хийдэг. Одоо энэ ч бай одоо ингэ өөрөө өөртөө хийждэг юм уу? Тий, өөрөө өөртөө. Адал явдлын эхлэл болсон аз жаргалтай дурсамжуудаа бид хамтдаа бүтээдэг. Гэрэлт ирээдүйхээ зөв рүү тэмүүлсэн бяцхан үрийн минь анхны алхам. Хэл хязгааргүй мөрөдлөө шингээсэн өнгийн бүтээл. Хайр инрэл чин сэтгэлээр дүүрэн бидний баярт мөч. Амьдралд хөл тавин догдолж зориг тэмүүллээ олж харсан миний бяцхан үр. Бидний хамтдаа бүтээсэн дурсамж бүр үнцэнтэй. Адал явдлын эхлэл алтан түлхүүр хүүхдийн хадгаламж голомт банк. Ингээд энэ одоо жишээ нь манай хүүхдүүд бол өнгөний сонголт зөвхөн хар дээр тогтоод байгаа байхгүй. Тий. Яагаад тэгэхээр мэдхгүй яагаад гэдгийг мэдхгүй зөвхөн хар гууртай хар гуталч хийдэм юм тий. Би болохоор нөгөө хүүхэд юм чинь гоё өнгөлөг байлгамаар байхгүй юу? Магадгүй нэг гоё шар гуурдаг тий. Ягаан гуталч хийдэм мэдхгүй нэг тийм өнгө зөндөө олон өнгө байна штэ. Гэтэл яагаад заавал нэг хар бүх юм хар болохыг хүсээд идэм бол одоо чиний өнгөний сонголт ямар вэ? Би юу нугасаа бас яг харал хувцас хараа. Энэ хар гэдэг чинь яг одоо угаасаа хүн болгонд ер нь зөгцөж чадхаар өнгө штэ тий мэдээж ер нь баг хар цагаан тэр хоёр юм шүү тий. Тэгээд магадгүй тэрнээс болоод хүмүүс хар хувцсыг илүү үздэг л гэж би бодож штэ. Тийм үү. Гэхдээ яг өсвөр насныхан дандаа хар өнгийг хэрэглээд идэг байхгүй юу? Сонгоод идэг. Тэгээд нөгөө ийм нэг юм том хүүдий тий чөлөөтл одоо энэ суул одоо насгал гэж яриад байгаа тий байги тий яагаад тийм стилийг сонирхдаг юм? Бай одоо ер нь зүгээр жоохон багт чинь ерөөсө хамаагүй л тэгэл ээж аваа өгсөн юм өмсчдэг байсан шүү дээ тий одоо халиу гит одоо юу гэдгийг тий тэгээ солонгын юм байсан ч хамаагүй тий тоглож л байл хамаагүй шүү дээ тийм өмсдөг байсан тэгээд ер нь өсвөр нас руугаа ороод эхлэхээр аюу амар өөртөө тэгж анхаарал тавьдаг тэрнээс болоод тэгээд стил имиж бүрдүүлэх гээд ч юм уу тий хайда тэгэл ер нь хөвчлэн хар юм өмсөр бол тэрэндээ амар тасаал тий харлын өмсөхгүй бол сонио харагдах юм байна. Амар хүүхдлэг ч юм харагдах юм байна гэж бод. Тэгээд хүүхдэд өмсдөг гэж бас магадгүй гэж. Айгу ихтэйхэн тий. Магадгүй нөгөө манай хүүхд бас тэгжсэн юм байна. Яагаад ийм нэг өргөн өмд өмсөөл насгар цанц өмсөөд идэв гэсэн чинь гэртээ байгаа юм шиг гэрийн хувцас өмссөн юм шиг нэг юм тухтай санагдаад идэв гэжсэн байхгүй. Тэр аюу тий. Сул хувцснууд ч аюу тухтай идэв байхгүй. Харин тий. Та бол өмсдөг бол тэрийг бас мэдэх л. Тэгээ би нэг өмсч чадахгүй л. Тэгээд за тэгвэл ухраа бас л хар өнгө сонирхт юм байна тий. За тэгээд нөгөө тухтай чөлөөтэй тийм хувцас сонирхт юм. Хэр эмгтээлэг хувцас өмсдөг. Өсгийдөө гутаал, ёбог
Стресс. Тэр бол үнэхээр хэцүү шүү. Би бол тэгж ерөөсөө тэгж нэг амар тэгж яагаад ч юм уу тий. Одоо манай ирч амар эмгтээлэг штэ. Би ерөөсөө тэгж нэг тийм амар эмгтээлэг юм бол чаддгүй байхгүй. Яагаад ч нэг л нэг зөгцөхгүй тий. Тэр ер нь нөгөө unisex гэдэг штэ. Ерөөсөө тийм нэг gender гоц зүйл штэ. Тиймэрхүү. Тэгээ хаяад бол тэгтээ мэдээж эмгтээ юм чинь эмгтээлэг байхыг хүснэ. Хаяада нөгөө нэг хөлөөлөл амин байдаг шүү дээ. Хөлөөлөл амины юм татдаг тийм цахилгааны цамц тэр амар таалагддаг. Ер нь тийм хаяада бариу цамц өмсөх юм. Эсвэл доогоороо тэгж байгийн хувцлах юм. Тэрийг гоё илүү үздэг гэж байна. Харин тийм бүр ихэнх хүүхдүүд нэг тийм стил дуртай юм байна гэж хараад байна. Яг одоо нэг 2 жилийн өмнөөс ч юм уу нэг тийм стил илүү дэлгэрээд байгаа юм шиг санагдаад. Том хүн ч гэсэн өмсдөг тий чөлөө дөрвөн өмсөөл хэвсэл илүү тухтай джинс ч юм уу тий айгу сул джинс өмсдөг. Тэрийг л амар анзаарсан. Ер нь баг нөгөө нэг скини бүр ийм скини джинснүүд байдаг шүү дээ. Тэрийг баг өмсөх хүмүүс шоолдог болсон байл шүү дээ. Тэр бүр ингэ болцсон юм шиг үлээ тий. юм шиг үлээ. Бүр эрэгтэй хүмүүс ч гэсэн өмсдөг байсан шүү дээ. Эрэгтэй хүмүүс хүртэл тий. Гэтэ одоо л нэг ахнар л өмсөд тах шиг байсан шүү дээ. Нөгөө стил имижээ мэдхгүй бодохгүй тийм хүмүүс өмсөж байгаа ч ийм нэг гүзээтэй ахнар байдаг шүү дээ. Юу ч хаваагүй өмсчдэг. За хураагийн хувьд 1 номерт болвол юу вэ штэ тий? Дуу хөгжим. За өөр гоё авьяас одоо найзуудынх нь л мэддэг тий. Тийм гоё авьяас байна уу? Спортоос ч юм уу. За мэдхгүй магадгүй тийм өөр авьяас сонирхол. Би бильярд аягүй сонирхдаг. Бильярд пул авир тоглодог. За. Жилийн цагаараа ер нь тэгэл манай гэрийн тэнцээ юу гэдэг вэ? Тийм бильярдны газар. Тэгэл цагаар наваал тэгэл ороод. Тэгээ ойрд бас волейбол амир их сонирхож байгаа. Спорт. Тий, спортоор ер нь бас жоохон хичээлээ гэж бодож байгаа. Усан сэлэх амир дуртай. Гэтэ уснаас жоохон яагаад тийм үү? Гэтэ бол сэлээ сурцсан байхад чинь тэгэл хэрэгтэй шүү дээ, тий. Тэгээд ер нь сэл сурсан бильярд ер нь аягүй тоглолт тий. Бильярд тоглоод хөгжмөө сонсоод. За найзуудаараа заад бильярд тоглохдоо ч юм уу тий бэлтгэлээ хийхдээ таад ер нь өсвөр насныхаа юуны талаар ярилцдаг. Хоорондоо ингээд нийлэхээрээ магадгүй нөгөө найзуудтайгаа байх цаг хугацаа ч гоё яваад байгаа шүү дээ тий. Тийм гоё үедээ та нар юу гоё ярилцаж ингээд кайфтай байдгийг. Бид нэр одоо хаяада тэгэл ямар нэгэн драма болсон юм ярина шүү дээ. Тэр тэгсэн гэж үлээ, тэр ингэсэн гэхээр нэр юм уу, тэгсэн юм уу гэл тээ. Тиймэрхүү юм хаяада ярина. Эсвэл бүгдээрээ зунаар гоё ингэхүү тэхүү тээ. Гоё төлөвлөгөөнүүд бүрдүүлдэг. Тий. Тэгээд хаяада магадгүй киноны талаар ярьдаг ч юм уу тээ. Чи нэг үзсэн үү, би нэг үзсэн. Энэ дүр амар ингэдэгтэй гэл ямар нэгэн адилхан үзсэн интерестийн талаар сонирхлоо ярилцдаг. Тэгээ хаяа маа найцууд ингээд шилтөө олон тэр идэх чамар хөгшөө шиг юм бэ. Тэгтээ бас үнэн тий. Хүүхдүүд болол хураа олон талтай идэх. Ялангуяа түргөө олон. Тий, фаст фуд. Тий. Хооллолтын хувьд ер нь ямар хоол хүнсэн дуртай байна? Магадгүй нөгөө охтууд чинь аль дуртай махан бүтээгдэхүүнээ хийдчихвэл гаргалчин ч гэдэг юм уу тий. Нүрэн дээр гарчин ч гэдэг юм уу. Сордог штеп. Чиний хувьд? Би бол мэдээж бас түргөө олон дуртай. Яг дуртай. Гэхдээ би илүү гэрээхээ олон дуртай. Тэгээд манай ээж амар гоё хоол хийдэг байхгүй юу? Шинжтэй хоол хийдэг юм уу? Хийдэрсэн даа хийдэг ш. Уул нь амар завгүй харагдаад ерөөсө хоол хийдэггүй харагддаг. Тэмжил харагддаг. Тэгтээ бол айгүй хоол хийгээл тэгэл айгүй гоё хоол хийдэг. Тэгээд ер нь гэрээхээ хоолыг эзсээр байгаад айгүй гэрээхээ хоолнд дуртай болсон ш. Ер нь тэгтээ гэртээ хоол хийдэг шиг ирүүл юм байхгүй тий. Гадуур мадуур идэх хэр нэг л гэрээхээ хоол илүү тэрийг эзэн бол гоё доо гэж боддог ч юм уу тий. Хоошоо. Тий. Хураа өөрөө хэр хоол хийдэг. Чадвар байна уу? Би бол хоол бас дэжгүй хийжтэй ш. Хаяада ээж завгах ч юм уу тий. Тэр үед би дүүдээ хоол хийж өгдөг. Гэрээ хаяа зөрлждөг. Тэгэл ер нь айгүй ажиллах гэж боддоо ш өөрийгөө. За ингэдэг штэ нөгөө ээж аав нар за ер нь томчууд том хүмүүс тий өсвөр насны хүүхдүүд тий яг нөгөө хүүхэд гэж харцдаг. За чи хүүхэд юм чинь ямар сүртэй юм бэ? Юундаа гомддгийг. За ийм хин юм дээр битгч юм уу? Эсвэл нэг тийм за чи хүүхэд ээж тэрийг тэгж ойлгохгүй дээ ч гэдэг юм уу? Нэг тийм дээрээс нэг ээж аав том хүн гэсэн байдлаас харьцах нь ямар санагддаг вэ? Тэр нь ингээд ерөөсөө ингээд өсвөр үе гэдэг чинь одоо ер нь яг том хүнч биш одоо хүүхдч биш үе шүү дээ тий. Завсрын яг дунд нь явж байгаа тий. Тэрийг ингээд ерөөсөө томчууд ер нь бол нэг ойлгоод байдгүй байхгүй юу?
адилхан яг хүүхдэр нь харж байгаа шүү дээ тий. Чи энэ бас жоохон хүчил юм чинь ямар ч хамаагүй шүү дээ гээл тий. Ерөөсөө шийдвэрийн тэгж үнэлдэггүй. Тэгээд тэр нь бас хүүхдүүдийг айгүй амар тэгж дотгошоо байлгадаг гэж би бодож байна. Тэрнээс болоод одоо ээж автаа юм ярихаа болцсон байдаг ч юм уу тий. Тэр ер нь хүүхдүүдийг айгүй их тэгж сонсч ойлгоосоо л гэж би хүсдэг шин. Чиний хувьд бол тийм бэрхшээл байхгүй тий. Зүгээр нээлттэй л ээжтэй ярилцдаг. Айгүй хэрэлцдэг. Тэгэл шийдвэр гаргавал хамтдаа гаргацдаг. Яг л нөгөө чиний яг саяны хэлсэн шиг тий хүүхдүүд айгүй дотгошоо байгаад байдаг байхгүй. Тэгэл юм асуухаар айгүй богинохоо хариулт өгдөг тий. Эсвэл нөгөө найзуудтайгаа л ярьцдаг. Тий. Тэгэл нөгөө ярих хэрэгцээ дууссан юм шиг гэр бүлтэйгээ ирээд ээж автагаа нэг дэлгэрэнгүй ярьдгүү. Тэгэхээр манай хүүхдийг ярих юм. Угаасаа манай хүүхд дуугаа. Угаасаа дотгошоо гэж дүгнээд идэг. Гэтэл нөгөө сургууль дээр найзуудтайгаа айгүй нээлттэй багштайгаа ч гэсэндээ тий илүү баг тий ангийнхаа багшд амар олон асуудлаа ярьдаг. Тэр нь сайн болцсон. Энэ тэрнтэй хэрэгтэй штэ ч гэдэг юм уу тий. Тэр асуудлууд яриад идэг чи нөгөө ээж аав нь мэдтгүү. Тийм байгаад идэг. Танаа найзууд донд тийм одоо ээж автагаа ойлголцохгүй тий найзуудтайгаа яриад ингээд гоё сэтгэлээ гоё сэргээдэг тийм зүйлүүд тохиолдож байна. Харин манай зэрэг найзууд угаасаа ээж аав нь айгүй тийм хатуу хүмүүс байдаг. Хаяада тэгээд гарил да марил да гэхээр чадахгүй ээж аав зөвшөөрөхгүй. Тэгээд тэд нар уулна би ер нь миний харах өнцгөөс харуул тэд нар надад бол айгүй их юм ярьдаг. Ингийг төсөж гин, ингийг тэгж гин. Чи тэгээд тэрийг ээж аавтай хэлээч мэлээч хэлэн штэ тэ. Тэгэхээр ерөөсөө тэгж хэлж чадахгүй. Бараг сүултээ бүр тэгж айж имээдэг болсон. Тэгэхээр тэр нь айгүй хэцүү. Одоо бид тэгтээ ямар тий одоо ээж аавтай очиад хэлэх штэ тэ. Тэгэл одоо яг өөрөө л ойлгуулж чадахгүй бол тэгэл тиймэрхүү л байдаг шүү дээ. Харин яг тэгдэг байхгүй нөгөө ээж автаа ярилцж чадахгүй. За эсвэл бүр найз нөхдөө хэлхээс ичдэг бас юм байж болно шүү дээ тий. Тэгэнгүүт нөгөө хүүхд чинь агиох ганцаардаад ярих хүн байхгүй болоод сургууль алга нөгөө сэтгэл зүйчтэй байдаг шүү дээ. Сургуулийнхаа сэтгэл зүйч төр ерөн сургуулийн хүүхдүүд хэр очиж ярилцдаг юм. Гэтэ би бол тэр сургуулийн тийм нөгөө сэтгэл зүйч тэр бол айгүй болон хүүхдэд очдгоо гэж би боддоо шүү дээ. Яг үндэ зүгээр нэг хаяада ганц хоёр ярилцах үүднээс те ямар нэгэн хоёр хүүхэд ч юм уу маргалдаад тэрнийх нь зөрчилдөөний тэгж засах ч юм уу те тийм үүднээс бол би байдаг л гэж боддог. Гэтэ бол киномонуудаар гарахад бол айгүй амар тэгж ярилцдаг харагддаг шүү дээ. Одоо асуудлаа яриа шийдүүлээл те. Монголыг бас нөгөө тийм болгох үүднээс л сургууль болгонд сэтгэл зүйч гэдэг хүн ажиллаж байгаа гэж боддог. Гэхдээ бол яг ямар сургууль ямар гэдгийг би мэдэхгүй. Гэхдээ бол манай сургууль бол нөх амар тэгж ярилцаад байдгүй шүү дээ. Сургууль гэсэн боловсролын систем одоо нөгөө аюух даалгавар өгдөг шүү дээ сургууль ангиуд чинь те. Даалгаврыг хэр хийж юм? Даалгавраа тэгээд амар хийдэг. Гэтэ ингээд хаяада амар ядарсан үед тэгэл мэдээж ганц хоёр удаа хийгээгүй үе байгаа. Гэтэ манай сургууль хараад тахт өмнөх миний явж исэн сургуулиудаас илүү бага даалгавар өгдөг. Гэтэ нөгөө нэг хятад хэл дээр аягүй их үздэг болохоор хятад хэл нь илүү тийм төлхөө даалгавранд хамгаалсан байдаг. За ерөнхий боловсролын сургуулиуд бол маш их даалгавар өгдөг байхгүй юу? Тэгэнгүүт нөгөө хүүхдүүд чинь нэгт залах нь хоёрт нөгөө анги дээрээ заах юмаа дэлгэрэнгүй заадгүй ч юм уу те. Гэтэл өөрөө би дааж суура, өөрөө би дааж хий гэдэг. Чиний хувьд энэ боловсролын системд одоо танаа сургууль өмнөх сурч ирсэн сургуулиас ч юм харьцуулахад ямар байвал хүүхдүүдэд илүү ээлтэй систем байх вэ? Гэтэ ингээд даалгаврууд айгүй их өгдөг гэдэг шүү дээ тий. Тэгсэн би бол ингээд ер нь багасаа ингэж боддог байсан. Одоо ер нь 7 хоногийн 5 өдрийн хичээлдээ яваад тэгээ 2 хоног амардаг шүү дээ тий. Ядаж 3 хоног амардаг байсан бол тэгсэн бол даалгавруудаа хийж гүйцэх цаг ч юм уу илүү бас нэмэгдэх байх гэж бодож байна. Тэгээд ер нь бас хараад ах ерөнхий боловсролын сургуулиуд чинь одоо хувийн сургуулиас илүү цагаар үздэг шүү дээ тий. Айгүй тэгж орой тардаг ч юм уу. 7 молоо гэж. Тийм тэгээд хаяада бүр тийм хоолны цаг бэдгүү ч юм уу тий. Айгүй хэцүү байдаг. Тэгээд тэрийг нь засаад ер нь басчих юм бол айгүй хэрэгтэй л гэж бодож байна. Бас яалт ч нэг олон цаг хичээл орохоор чи хүүхдүүд ч өлсдөг тий. Засалгаандаа нэг юм идэж амждаггүй шүү дээ. Зарим хүүхдүүд тэгэл орой ядраал очиод дахиад даалгавраа явах жоохон эрүүл мэндийн хүүхдүүд хэцүү шүү дээ. Тэгвэл за чиний хувьд бол арай бага цаг хичээл ороод тий нөгөө цагийн гой зохицуултыг хийв. Тэгвэл айгүй илүү гэж бодож ядрахгүй. Тий ядаж ядрахгүй. Ихэнх хүүхдүүд л нөгөө хичээл дургүй байдаг шүү дээ. Нэг нөгөө л хэлээ тий. Би хичээлтэй явъя хичээл гэдэг хүүхд цөөхөн л гэж бодож байна. Тий. Хурдан амраасаа ч юм уу за хурдан тавтахолоосаа гэх тий.
хичээлийн цаг хугацаанд дуусаасаа гэж ээж идэг шүү дээ. Яг одоо нөгөө энэ боловсролын систем чи энэ асуудлыг аяг хөндөж байгаа байхгүй юу? Даалгавар бага өгдөг болгоё тий. Ягаад тэгэхээр дунд ахлах ангид нөгөө 17-аас 19 хичээл орж байгаа шүү дээ. Тий. Гэтэл нөгөө багш болгоо би танаа ангид ганцхан цаг хичээл ордог. Та нар миний даалгаврыг хийсэнгүү гэл уралд юм байна л да. Дор тий. Энэ бол бүх тэгэл гэтэл нөгөө хүүхэд чинь ганцаараа 17 хичээлийн даалгаврыг 17 хичээлийг судлаад явж байгаа. Гэтэл тэр багш бол нэг л хичээлээ орж байгаа ч гэх юм уу тий. Тэгэхээр энэ тал дээр бас нөгөө боловсролын систем бас шинжилэл хийж байгаа юм лээ. Тэгэхээр бас хүүхдүүдэд маань илүү ядархгүйгээр тий сурахад бас гоё тат болох гэж бодож байна. Тэгэхгүй бол тэгэл хичээл болгон дээр тий тэр багш нь ингээ өглөөл нөгөөт нь араараас нь тэгээ өглөө яваад гарч бас айгүй хэцүү л байх л та. Танаа найзуудаас магадгүй сэтгэл зүйчээ дээр очиж исэн. За эсвэл та хэдэд гоё сэтгэлээ явуулаад та хэдээс найзуудаасаа тий гоё зөвлөгөө авч исэн түүхүүд байна уу? Би л гэхдээ миний таньдаг найзууд дотроос юм бол ерөөсөө тийм сэтгэл зүйч энэ төр очиж исэн юм би мэдэхгүй. Тэгтээ бол би өөрөө аягүй сайн сонсч чаддаг гэж би боддог байхгүй юу? Гоё сонсож. Тийм аягүй сонсч чаддаг гэж боддог. Тэгээд ер нь найзууд маань ямар нэгэн асуудал гарах ч юм уу тэрийг надад аягүй хуваалцдаг хүсдэг. Тэгээд би одоо чадхаараа тэгэл ингүүл дээр юм шүү, тэгүүл дээр юм шүү гэж зөвлөгөө өгч чаддаг л гэж боддог. За ухраа бол сайн сонсогч юм байна найзуудаа. Өөрөө хэр ярьдгийг одоо өөрийнхөө дотоод сэтгэлийг тий. Өөрийгөө бол би бас ээжд ярьчдаг болохоор найзуудаа тэгэл бас хөнгөн шингэн бас хэлээл тий. Гэтэ ер нь бол асуудлаа бол би өөрөө зохицуулчдаг гэж би боддог. Дотроо. Гэтэ ер нь яг хэлж нөгөө нэг гадагшлуулах хэрэгтэй гэдэг гэж ярьдэн шүү дээ тий. Гэхдээ хайда тэгээд өөрөө бас тэгж гадагшлуулах бас үе бэд юм а. Нэг хэлхийг хүсдүү ч юм уу үе байдэн шүү дээ тий. Тэгэхээр ингээд магадгүй гой гадаа гарч ганцаар алцч дуу сонсдог ч юм уу тий. Тэгж буцаж ингээд нэг тийм гой нэчтэй коннект хийж байгаа юм шиг. Тэгэхээр айгүй их тэгж засардаг шүү дээ. Өөрөө өөртөө гой өөрийгөө сонсох. Тий. Хүнтэй гэхдээ ерөөсөө ярилцаагүй байжээж ингээд ер нь бол байгальтай ярилцчихж байгаа байхгүй. Яг ингээл нөгөө өсвөр насныхан яг чиний ярьсан шиг айгүй сэтгэл зүйн гэмтлэн за эсвэл нөгөө уйтгартай эсвэл гоё жаргалтай үе байна тий. Тэрийгээ ээж аавдаа хэлэхээр зарим ээж аав ойлгохгүй эсвэл нэг тийм асуудал олгож хүлээж авахгүй ч юм уу тий. За тэгсэн юм уу гэж хайчдаг. Гэтэл нөгөө хүүхдэд маань айгүй гоё том сэдв асуудал байгаад байна шүү дээ тий. Яг нөгөө энийг л ээж аав нар гоё ойлгодог байгаасай гэж хүсээд яг ийм тийм зон подкаст хийж байгаа байхгүй яг нөгөө та эдгийн дуу хоолойг нэгэнд хүргэх гээд те. Тэгэхээр ээж аав нар томчууд бол чиний түрүүний хэлснээр гоё сонсдог байгаасаа л гэж хүсэж байна. Тий, айгүй их сонсч те. Тэгэхгүй бол нөгөө түрүүний хэлсэн шиг амар хүүхчиг те. Энэ яадгийн гэсэн шиг те. Айгүй их сонсч хүлээдэг л байгаасаа л гэж хүсэж байна. Ер нь бол эмээ өвгөө үетэй тэгэл миний одоо ээж аав юм уу чи яг л тийм штэ. Хүүхэд эм чиний өсвөр наснд бол би тийм завгүй байлаа тий. Би ингэдэг байлаа гэл тий. Тэгэл чи ингэжээ гэл тий. Тийм нэг үг хэллэх хэр санагддаг вэ? Тэр аюу хэцүү тийч харьцуулсан аюу хэцүү шүү дээ. Гэтэл намайг юу ч харьцуулж байгаагүй л тий. Тэр ингээд найзуудыгаа ч юм уу ингээд гэртэн очиход ээж мэж ч юм уу ингээд би хаалгансан сонсгоод тий. Наад хүүхэд чи ингэж ах чи яагаад ингэж чадахгүй байгаа юм бэ? Энэ ингэж ах чи ингэж чадахгүй байна гэдэг ч юм уу тий. Тэрэн дээр айгүй харчсан. Тэр бол айгүй муухай ер нь тэгж би лав ирээдүйд хүүхдэд талах юм бол ерөөсөө тэгж харьцуулахгүй л гэж би боддог. Тэр хүн өөрөө чадчихад би яагаад тэр заавал ингэдэг гэж хэлэх юм те. Тий. Ер нь хүн хүнтэй харьцуулах ямар ч юу байхгүй шүү дээ. Шаардлага байхгүй шүү дээ тий. Хураагийн үед бол ямар ч тийм харьцуулах байхгүй. Тий байхгүй. Дүүтэйгээ хэр ойр вэ? Дүүтэйгээ яг л найзууд шиг л байдаг шүү дээ. Бас уу ямар гоё. Айгүй гоё. Дүүнээс хамгийн юм яриад. Тий хамгийн юм яриад тэгэл хөөрхөн тоглоом надад харуулвал энэ тэгж гин энэ ингэж гин гэл утсан дээрээ нөгөө нэг хүүхдүүд чинь одоо үеийн одоо generation alpha гэдээ гарчсан шүү дээ тий манай дүүр ингээл үеэр нь alpha тий тэгэл хөөрхөн тэр нөгөө нэг Roblox гэдэг ч юм уу тэр тоглоом таны хүүхд бас тийж тоглодог. Манай хүүхд чинь бүр одоо юу тоглодог шүү дээ PUBG нөгөө тий утасны бас хэрэглээ байна тий харин тэгэл аюу амар утасны хэрэглээтэй тэгэл манай дүү энэ тэгж юм гэж хэлээ. Тийм үү энэ тэгвэл ингэж юм ингэж. Тэгэл аюу зөвлөгөө өгвөл найз оч хэлээд шүү дээ. Хураагийн хувьд санхүүгийн тал дээр
ээжээсээ хэрэгцээтэй зүйлүүдээ ахуулж гин үү, ээж нь эсвэл нөгөө тогтмол 7 хоногт тэдч гэдэг юм уу, санхүү юу нээж авах. Тийм надад ер нь тэгээд сарын мөнгө гэдэг хүчтэй болохоор тэгээд тэрийгэ багаар сартаа өрөөл те. Хаяада дүүд юм авч өгдөг ч юм уу. Тэгэл өвчсөн шүү дээ. За тэгвэл ямар ч байсан одоо ээжээсээ авж байгаа. Гэхдээ удахгүй бас хандлах нь те маш гоё тоглолтууд хийдэг болоод өөрөө бас хувийн сахиуд болох гэж бодож байна. За тэгээд манай Teen Zone подкастын ивент тэтгэгчээр энэ голомт банкны алтан түлхүүр гээд хадгаламж ивент тэтгэж байгаа юм. За энэ хадгаламж болохоор яг нэг өсвөр насны хүүхдүүдэд болон бага насны хүүхдүүд зориулсан тгийс 18 насны хүүхдүүд мөнгө хадгалах боломжтой. Тэгээд хамгийн гоё нөгөө төрсөн өдөр болгоноор чинь хүүн бодогдож ордог. Ийм хадгаламж байгаа. Чи бас нэг Гоё тий. Тий сонирхоод үзээрэй. Тэгээд мэдээж салбар дээр нь очих шаардлагагүйгээр зайнаас утаснасаа нийцэх боломжтой. Тэгэхээр бас Төлбөр амар юм шүү дээ. аппликейшн татаад ороод үзээрэй. За Moss Cosmetics-ийн Biomon брэндийн Alloy гэдэг юм багцаас манай подкаст ивент хийж байна. За энэ яадаг вэ гэхээр яг л нөгөө гоё арьс арчилгаа, гоо сайхандаа анхаарж байгаа охид хөвгүүдэд зориулсан энэ гүн чийгшүүлэх арьсын сэргээх за магадгүй нөгөө эмзэгшээд батг гараад байгаа арьсан дээр хэрэглэхэд бол маш гад тохиомжтой. Ийм бүтээгдэхүүн маш бас хэрэглээд үзээрэй. За үзнэ. За наадах чинь бас гоё гэр бүлээрээ хэрэглэж болох юм лээ. Ягаад тэгэхээр эрүүл органик болохоор За ээжүүд хэрэглэж болно. Дүүдээ бас хэрэглүүлж үзээрэй. За энэ Teen Cafe гэдэг газар. За түрүү нөгөө их чинь асуугаадсэн шүү дээ. За өсвөр насныхан чөлөө цагаа хаагур өнгөрөөж байна гэж тий. За яг нөгөө та нарт зориулсан өсвөр насныханд зориулсан ийм Teen Cafe нэгдсэн. За энэ бол нөгөө Edu Park гэдэг хүүхдийн сургалт хөгжлийн төв байгаа. Тэр төвийн нэг давхарт байрладаг. Ийм кафе байгаа. За энэ кафед ерөөсөө л нөгөө өсвөр насныханд зориулсан бүх хөлөгт тоглоом. За тэгээд ангиараа очиод төрсөн өдрөө тэмдэглэж болно, караоке дуулж болно. Караоке шүү дээ. Ерөөсөө бүх юм байгаа шүү. За төрсөн өдрөө найзтайгаа тэмдэглэж болно. За Netflix-ээс кино үзэж болно. За тэгээд нөгөө Roblox ч юм уу тий. Юу ч яа одоо тоглоод тий. E-спорт сонирхдаг бол тэрийгэ тоглоод суух бас юм гоё тухта өрөөнүүдтэй. Тэгэхээр чи бас найзтайгаа бас очиод үзээрэй. Дүүтэйгээ бас очиод үзээрэй гэдэг чинь хоёр ирэх бэлгэлж байна. За нэг ирэхээрээ 3 цаг тоглох боломжтой шүү. За тэгэхээр ингээд дүүтэйгээ болон найзуудтайгаа Teen Cafe-гаар бас очиод үзээрэй. 1000 сонсохоор нэг үзээдэг шүү дээ тий. Бас өөрчлөлөөд үзээрэй. Өсвөр насныханд яг зориулсан болохоор бас таалагдах байх гэж бодож байна. За маш их баярлалаа. За өнөөдөр тэгээд цаг цаваа гаргаад урилгыг минь хүлээж аваад хүрэлцэн ирсэн хураадаа бас баярлалаа. За өсвөр насны үе тэнгийн найзуудаа зориулаад гоё үг хэлээч. Хүнийг ингээд хүндэлж те. Хүндэлж тэгээд гоё хүндэтгэх үнэвэ. Гэвч үнэхээр үн цэнтэй байдаг шүү гэж хэлмээр. Нэрээ үнэвэ тий. За тэгвэл бүгдээрээ хураагийн хэлснээр үн цэнтэйгээр тий хүний хүндэтгэх үнэвэ зүйлийг бүгдээрээ бие биендээ бас харамгүй өгч бай. Ингээд өнөөдрийн Teen Zone подкастын дугаар маань өндөрлж байна. Хүрэлцэн ирж гоё чин сэтгэлээсээ ярилцсан хураадуудаа баярлалаа. Цаашдынхын сурлах хөдөлмөрт за тэгээ урлагийн их амжилтыг бас хүсье. За маш их баярлалаа. За ингээд дараагийн дугаар хүртэл баяртай. Хаашаа талах. Чиний камерын.